За сайн байцгаана уу ингээд бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд энэ удаагийнхаа маш сонирхолтой хэргийг ярихад бэлэн болоод байна. Тэгээ энэ удаагийн хэрэгээр Америк нэгдсэн улсад дөнгөж одоо 1980-ад оны үед харт амих нэвтрээд баг агаар ингээд түгээд явж байхад бүх хяналтыг хартаа авч чадсан, контролдож байсан нэгэн босс эмэгтэй түүхийг өгүүлнэ. Тэгээд шуудхан хэлэхэд бол харт амихны хатан хаан гэж нэрлэгдэж болохоор хүн байгаа. Тэгээд түүний хочиг Queen Pink гэж нэрлдэг байсан байнамаа. 1980 он дөнгөж эхэлж байлаа. Нэгэн өдөр Jimmy Cress нэг үйлчлүүлэгч нь жижиг уттай кокаин худалдаж авчаад чамд дахиад зарах crack байна уу гэж асуудаг. Тухайн үед Jimmy Cress одоо crack гэж юу болох талаар ямар ч ойлголт байгаагүй. Мэдээж эцэст нь crack-ийг хэрхэн кокаин болоод хүнсний соод ашиглан бэйк хийж болдгийг сурч чадсан байна. Тэгэд crack нь одоо кокаиноос илүү 50 дахин хурдан масуурулдаг бөгөөд бараг sex-с дээр гэхэд хэлтгээргүй тийм өндөр нөлөө үзүүлдэг масуурлагч байдс байгаа. Кисэн хэдэж одоо үний хувьд гэх юм бол кокаиноос бүр хэд дахин хямдхан үнэтэй. Сүүлдээ ч хүмүүс Jimmy Cress чи харт амих илүү хэмжээгээр олж өгч чадах уу? Надад зараач ээ гэж асуух болсон байдаг. Jimmy Cress эхэндээ 1 кг, дараагийн өдөр нь 2 кг гих мэтээр зарж байгаад явн явн бүр улам чангарсаар нэг мэтгэд 24 цагийн дотор 100 кг кокаиныг маш амархан зардаг болчихсон байсан. Одоо нэг өсөндөө улам л хэрэглэгчдийнхээ дунд танигдж харилцаа албан сайжирч танил тал олон болж хүрээгээ тэлсэр байсан гэсэн үг. Яг тэндээс л түүний бизнес цэцгэлж эхэлдэг. За нөгөө 100 кг яванда 500 кг болж нэмэгдсэн. К гэдэг нь болохоор килограммыг ингэж ярьдим билээ. Байнгын ийш тишээ нисч гэртээ хизээч удаан тогтдог байсан. Нэг хотод өөр нэг борлуулагч байршуулах, нөгөө хотод бас өөр гих мэтчлэн тухайн борлуулагчдаар нь дамжин дунд зэргийн борлуулагчтаас бүр жижиглэнгийн борлуулагч хүртэл нэг тийм гинжин хэлхээ үүсгэчихсэн байсан. Жимекрин анх жижиг гарын борлуулагч хийж эхэлжсэн. Тэгээ нэг мэтгэл Колумбиагийн нууц нийлүүлэгчээс их хэмжээгээр авдаг болсноор түүний байр суурь дээцэгтэй болдог байна. Сүүлдэж тэр бүр юунаас ч хинээс ч айхаа болчихсон, бүр хөхөөс хүртэл айхаа болсон байсан. Харин түүний доод талын хүмүүс нь түүнээс их айдаг байсан. Мэдээж хэрэг их аюултай эмгэгтэй яавалж яаж чадах вэ гэдгээс нь болдог байсан баг. Хүмүүс түүнийг Queen Pen буюу кокаины хатан хаан гэж нэрлдэг байсан. Хэдийгээр нийгэмд яг үнэхээр сайн үр дагавартай зүйл хийгээгүй ч гэсэн энэ эмгэгтэй бол түүхэнд нэрээ үлдээж чадсан бас л хүчрхэг эмгэгтэйчүүдийн нэг байгаа. Jimmy Cress 1966 онд төрсэн бөгөөд ээжтэйгээ хамт Elite Bear Tourist-ын тарчхан амьдардаг байсан. Түүний эцэг нь түүний амьдрал хязгаарч байгаагүй. Тэгээ түүнийг 8 настай байхад нь хүүхэд тасанд нь босон нэгэн цочрол болсон үйл явдал нь ээж нь байрны түрээсийн мөнгөө төлж чадаагүй учраас байрнаас хөөгдсөн тохиолдол байсан. Тэр өдөр Jimmy Cress хичээлээ тараад сургуулиасаа гэртээ эртэл байшингийнх нь гадаа хаалган дээр нь байрнаас хөөх хуцналттай дотогш орж болохгүй болчихсон. Ээжийнх нь түүнд авч өгсөн улаан өндөгний баярын даашинз, за хувцас тоглоом, эд зүйлс, мундаг дугуун гэд бүх юм нь гадаах зүлхэнээр нь шидэгдсэн байдалтай хөгцсөн гэдэг. Тэгээд яг тэр мөчид тийм жаахан биетэй бяцхан хүүхэд байсан юм. Мөнгө үнэхээр чухал юм байна. Би үнэхээр мөнгөтэй хүн болмоор байна. Бүгдийг контролдог байхаа хүсэж байна гэж анх мэдэрчээсэн гэдэг. Лос сургуульд байхын л Jimmy Cress гүйлтийн аварга тамирчин охин байсан бөгөөд өмнөө маш том зорилго тавьчихсан. 1984 оны Олимпиад гүйхээр бэлтгэж байсан тул тамирчдын гүйлтийн зам дээр байнга бэлтгэл хийдэг байсан байна. Түүний хурдан гүйдгийг харсан нэгэн залуу тэр газар нь байнга ирэх болсон. Тэгээд тэр залуу нь болохоор тийм улаан мөрийтэй тоглоомч мөн тэр хавдаал бараг архаг марихуана борлуулагч нэг юм байсан. Түүний нэрийг Anthony Daff Mosley гэдэг байсан байна. Тэгээд Daff нь үргэлжлэл түүний одоо Jimmy Cress гүйлтийн бэлтгэл дээр ирж бооцоо тавьж найзуудтайгаа хөвгөлдөг байсан бөгөөд дандаа Jimmy Cress тэр бооцоо тавьдаг байсан. Тэгээ Jimmy Cress мэдээж хэрэг үргэлж тэлийг нь алдталгүй төрүүлдэг байсан. Учир нь тэрээр тухайн үедээ л одоо Helen хамгийн хурдан гүйгчдийн нэг байсан. Түүнд өөрт нь ч гэсэн Daff ихэд таалагддаг байсан учраас тэр дотроо энэ яг миний залуу болох хэвээр надад яг тохирно гэсээр байгаад тэр хоёрын харилцаа нудлгүй эхэлсэн байдаг. Тэгээд Daff болохоор марихуана зарж их мөнгө олдог байсан тул Jimmy Cress ихэд эрхлүүлдэг байсан.
байсгээд дэлгүүр дагуулж яваад алмаасан энийг авч өгөх энийг зүулт бүгж за юу л байдин те хүссэн бүгдийг нь авч өгдөг байсан. Сүултээ өөрийнхөө хийдэг тэр марихуанагийн бизнесийг хүртэл зааж өгөөд татан оролцуулж эхэлсэн ба. Ингээд Жимекерч шуудхан л сургууль дээр зарах эргэн тойрныхаа хүрээллээс борлуулалтаа эхэлсэн. Гэхдээ ихэнхдээ дафин одоо авлагыг хүмүүсээс очиж хурааж авдаг байсан ба. Энэ мэт үргэлжилсээр байгаад удалгүй Жимекер нэгэн танилаасаа илүү их ашигтай ажиллаж болох тийм бизнесийн санааг олж авсан. Түүнд мөн хэрхэн кокаиныг хэмжиж, хувааж, зарах аргаач тэр найз нь зааж өгсөн байдаг. Тэнгүүт нь Дафт энэ тухайга хэлэхэд Даф би кокаин зармааргүй байна. Энэ бол нэлийн эвгүй тийм хүнд ид шоронд ормааргүй байна гэж хэлээд дургуутсан. Тэнгэж хэлэхэд нь Жимекер болохоор түнд хандан чи оролцох хэрэггүй би хийн гэж зоригтойгоор эхэлжсэн юм билээ. Тэг харт амиг дөнгөж дэлгэрч байсан үе болохоор хин ч одоо нэг тийм жоохон эмгтэй хүүхэдтэй кокаин зараад гудамд явж байна гэж сэжиглээгүй төсөөлөөчгүй зүгээр л тэд ингээ харахаар энэ охинд гудамд найзтайгаа уулзаад байж надаж боддог байсан. Гэтлээг тэр үнэндээ болохоор хамгийн одоо архаг зардаг тийм амар хүн болчихсон байсан баг. Зарч эхэлсэн эхний өдөртөө хагас кийгээс эхэлсэн. Тэгээд хоёр дахь өдөртөө нэг бүтэн кий дараа дараачсаа эхлээд 3-4 кий зарах болсон. Тэр үед ээжтэйгээ амьдарч байсан учраас ээжтэй ч мэддэхгүйгээр байшингийнхаа өөрийнхөө өрөөний цонхоор мөн зарах үе байдаг байсан мөлий. Бэлэн мөнгөч түүн рүү урсан орсоор байсан. Тэгээд 10 жилийн хүүхэд хэрнээл маш их тийм мөнгө хийх болсон. Нэг талаа өнөخت 100 сая доллар олох жишээний. Сүүлдээ ч гэр бүлээ тэжээж амьдралаа өөдөн татаж эхэлсэн. Тэгээд энэ их мөнгөө явн явн гэртээ багтаагаад хадгалаад байж болохгүй байсан учраас Beverly Hills банкнд тийм safety box-той болж мөнгө аюулгүй хадгалах болсон баг. 1988 он бол тухайн үеийн Beverly Hills дизайнерийн үнэтэй ганган чамин хувцас гоё чамин машин те хар тамхи гээд бүгд зэрэгцэн орж исэн. Бүгд л зэрэгцэн оршоод цэцгэлж хөгжөөд тэгээд энэ бүхний хүн болгоно л одоо ахыг хүсэж исэн нэг хэсэг нь болохыг хүсэж исэн үе байгаа. Жимекрийн хувьд бол энэ бүхэн түүнд бүгд байсан. Миний найзуудын хувьд гэх юм бол ахлах сургууль дээр 5 best friendтэй байсан. Тэгээд үе үед эднийгээ аваад Дэвэрн онгоодог шинэхэн машинаараа Beverly Hills-ийн Rodeo Driver өдөржингөө зугаалах зэрэгэр гадуур явдаг байсан. Тэгээд найзуудтай хамт өнөөдөр өгсөн бүх юм аваарэ. Үнд хамаагүй шүү гэд нөгөө нэг шинэ Gucci, LV гээл хамгийн тансаг үнэтэй дэлгүүр дээр буулгах жишээний. Тэгээд найзууд нь түүний буйнд бол LV Chanel-ийн цүнх хөсгөтэй гутлах хувцс гээл өссөн бүх зүйлээ аваад хэрэгэлдэг байсан гэдэг. Тэгэд найзуудынх нь бас хинж түүнээс эргээд яаж мөнгө олсон юм бэ гэсэн талаар асуудаг байсан. Бүгд л найз залуугийнхаа мөнгийг л үржийн даа гэж боддог байсан байна. Жимекер нь болохоор Дафтай 1980 онд гэрлсэн байгаа. Тэгэд энэхүү үе нь одоо 1980-ад он нь Америкт дөнгөж crack cocaine-ийн 90 үе эхэлж исэн хэрэглээ хүчтэй төрөн орж ижсэн үе аа. Тэгээд crack нь яг л өдөр тутмын хэрэглээний зүйл шиг хэрэглэгдэж эхэлсэн. Тэгээд энэ нь унтаг cocaine-ийг тамиг шиг татаж болдог тийм хувилбар гэсэн үг аа. Үнийн хувьд гэх юм бол cocaine-ийг бодвол бүр маш хямдхан үнэтэй. Тэгээд Жимекерийн амьдралыг бол энэ бизнес нь оронгоор нь өөрчилсөн байна. Үүнийг гэрийн нөхцөлд бас хийхэд ихэд амархан байсан гэдэг. За найрлагыг нь ярих юм бол кокаин дээр нь жоохон тийм хүнсээ сод нэмээд бас устай холиод дээдсэд нь тамхины асаагуураар хоолны халбан дээр тавьснаа ингээ доороос нь шатаад юм билэ. Тэгээд жоохон ингээ халаахад дээшээгээ ингээ нөгөөх нь уусаад ингээ утаа болдог. Тэрийг нь ингээ сорч хэргэлдэг байгаа. Ингээд утаа сорсны дараа бол мэдээж түүний биеийн системд бол асар хурдтай үйлчилж эхэлдэг. Тэгээ powder cocaine-аас мансууруулах үйлчилгээний хувьд гэх юм бол 50 дахин илүү. Тэгээ сүрэг үр дагаврын ч гэсэн яг тэр чинээгээр илүү хүчтэй донтуулдаг гэсэн байлээ. Тэгээд нэг мэдрэмжийг нь мэдэрсэн хүн бол гарч чадхаа байх нь илбэг байсан. Улам л хэрэглэхийг хүсдэг. Crack жид хүчээ авч хэрэглэгч олонтой болж байсан. Жимекрийн lifestyle-аас энэ бүхэн хэрхэн цэцлэгж байгааг харж болохоор байсан байна. Гэхдээ түүнд энэ бүх хід баялаг хангалттай байгаагүй тэр олон улсад нийлүүлэх буюу одоо борлуулахыг хүсч байсан. Энэ хооронд мэдээж хүн амьны гинт хэрэг, харт амьхны хэрэглээ хулгай гэдэл тэр бүх зүйл бүр хэрэгс төрж исэн. Насан туршийн хүмүүс хүүхдүүд энэ бүхэнд хамгийн их хүртэж хохирогч болж исэн. Учир нь тэд дээд зэгтээ тултлаа. Мансуурснаас болж үл одоо хэрэгээ хянаж чадахгүй тэгээд гинт хэрэг ихэр үлдэх болсон байна. Ингээд Элейн гудамд одол харт амхинд донтогчдын шинэ хэрэглээн crack coin болж эхэлсэн. Тухайн үеийн залуус хоолны газар, архны мухлаг, дэлгүр хошоо за бүр цаашлаад сүмд хүртэл crack coin-ыг нууцаар наймаалан солицох болсон.
Тэгээ Христийн баяраар хүртэл одоо мөнгө төлөхгүйгээр крак койнаар гацуур мод худалдан авах тийм боломжтой ингэж өргөн хэрэглэн тархсан байсан баа. Яг тухайн үеийн бас цагдаа нар дээр ирж исэн сонирхолтой хөвгчлөлтэй тохиолдлууд бас байт юм бэлээ. Нэг залуу машиныхаа антенн эвдэрсэн гээд нөгөө крак татдаг тийм гуурсаа, төмөр гуурсаа машины антенныхаа оронд зооцсон явж байгаад тэгээ цагдаад байгдчихсан удаатай гэж ирж исэн. Тийм их өргөн хэрэглэн тархсан байсан бас эндээс харж байна. За тэгээд 10 жилийн төгснөхийн дараа Жимикрин зүнхэндээ үргэлж буу авч авах болсон. Тэгээд тэрээр өөрийнхөө нэрээр буу худалдан авсан энэ байсан. Мэдээж түүний хувьд буу хэрэглэх шаардлага гарсан ямарваа нэг тохиолдолд тэр хаанч байсан ямар ч нөхцөл байдал байсан хамаагүй хэрэглэхэд үргэлж бэлэн явдаг байсан байгаа. Тэгээд явын явын түүний бизнес нь мэдээж улам цэцгэлсээр байсан, бүр зогсолтгүй цэцгэлж исэн. Тэрээр одоо найдвартай их үсэр нийлүүлэгчээс бараагаа авдаг байсан учраас хин нэгэн харилцагч нь бараа авнаа гэсэн үед хизээ хэр хэмжээтэй хэрэгтэйг нь асуугаад тэгээд өөрийн одоо доороо байдаг ихтгэлтэй хүнээ хургуулж аваачч өгүүлээд мэдээж энэ нь одоо Jimmy Creek аюултай нөхцөл байдал бас тийм их оролдог байсан учраас өөрт нь арай амар байсан гэдэг. Тэг гисэн хэдий ч тэр их тийм хүнд гар байсан. Тэг бас нэлээд тийм айхтар хатуу юмхтэй юм гэж хүмүүс их ярьдсан билээ. Тэгэд түүнд чиний одоо ир юм байна уу эсвэл хинч байсан нь огтхонч хамаагүй. Тэр ямар ч тохиолдолд хизээч одоо өөртөө хүмүүс хүндлэлгүй харьцааг хүлээн зөвшөөрдөггүй тийм хүн байсан. Тэгэд тэр яг л одоо ажлын мангас шиг ажилтдаг байсан байгаа. Тэгээ тухайн үед бас Jimmy Craig яг ямар ааштай, аар цантай хүн байсан бэ гэдгийг ойр дотных нь хүмүүс ярьдаг. Жишээлбэл Jimmy Craig-ийн багийн найз Tammy-ийн дурсснаар нэг орой Tammy-ийн дотор нь Hollywood-д боксийн хүнд жингийн тэлхий аварга Мухаммед Али-ийн төрсөн өдрийн үдшилтгээр нэгэд өрөгдчихэд байжсан юм л да. Тэгсэн чинь Jimmy Craig өрөгдөөгүй ирнэ шууд л тэр баярд нь ороод ирсэн байна. Тэгэнгүүтээ Tammy-г олж хараад түүн рүү шууд үсэж очиод биент нь халтаж эхэлсэн. Тэр хоёр ч задлаж эхлээд нэг нэгнийхээ үсийг цулгаалтаж эхэлсэн. Jimmy Craig-ийн гарт Tammy-ийн үс, Tammy-ийн гарт та Jimmy Craig-ийн үс гэдэл хин хин ч одоо би бидэм хүчээг өгөх үүдцэж эхэлсэн. Эцэст нь задооныг нь боловлж хамгаалтын ажилтны ирд салхсан бөгөөд Jimmy Craig гадаа гаргасан байдаг. Тэгээд тухайн задоон хийсэн шалтгаан нь юу байсан бэ гэхлээр Tammy-г Red Fox гэд тухайн үеийн одоо алдартай жүжигчин стендап комедийн хүн байсан байлээ. Тэрний охинтой Daff гэд түүний одоо найз залууг нь танилцуулах гээд байна гэсэн тийм шалтгаанаар тийм цуу яриг сонссны улмаас Jimmy Craig харцсандаа энэ хүү найздаа гаргасан үйлдэлнээсэн. Мэдээж Tammy-с үлд нь хэлэхдээ энэ бүхэн үнэн байгаагүй гэж хэлсэн. Тэгээ түүний дүгнснээр гэх юм бол Jimmy Craig нэлээд тийм түргэн темпертэй хүн байсан бөгөөд юмыг ер нь л зөвхөн өөрийнхоороо шийддэг нэгэн гэдгийг бол баталсан байна. Бас нэг түүний амьдрал тохиолдсон нэг тохиолдол гэх юм бол Jimmy Craig нэг удаа Daff-ыг өөрийг нь араар тавьсныг нь олж мэдсэн барьсан. Тэгэнгүүт Jimmy Craig шууд л нөгөө зүхнээсээ бууга гаргаж ирээд Daff руу хит хит бууцсан байна. Болоход түүний сумд нь оногдоогүй ингэж амьд үлдчихсэн. Тэглээгээ тэр хоёр ч юм салаагүй. Энэ хэргийн дараа Daff Jimmy Craig-т шинэ BMW машин авч өгөөд тансаг сайхан байшинг Elaine Encino-д худалдаа авч өгч амьдрах болсон. Тэдний шинэхэн байшин нь Michael Jackson-ы байшингийн бараг л хажууд нь байсан гэдэг. Энэ бүхэн үнэхээр гайхалтай харагдажсэн. Тэгээд тэд яг л хүрч болох бүх эд баялагын дээдсэгт нь тулсан мэтэл байсан байна. Гэсэн хэдий ч тэдний баян тансаг амьдрал нь зарим нэг хүсэмжит бус хүмүүсийн анхаарлыг татж эхэлсэн. Жишээлбэл засгийн газар, хууль хүчний байгууллага, харт амьгтад тэмцэх газрын анхаарлыг бол маш ихээр татчихсан. Удаагийнханд ирсэн мэдээлэгчдийн мэдээлснээр Jimmy Craig болон түүний нөхөр хоёр нь маш ноцтой боيو хэмжээний харт амьх нийлүүлэн борлуулдаг хүмүүс гэдгийг бол мэдээл иржсэн. Тэгээд Jimmy Craig энэ үед өөрсдийн засгийн газар цадагийнхнаас ажиглаад байна гэдэг анзаарах цөхөөгүй завгүй гүдг байсан байна. Тэдний crack cocaine зарах бизнес нь улам бүр цэцгэлж байх оронд 1982 онд Jimmy Craig нь 20 насндаа ээж болж хүү Антони Мосли Жуниор үлгэд авсан байна. Мэдээж ээж болсон нь түүний амьдрал тохиос хамгийн том аз жаргалуудын нэг байсан. Нөхөр нь түүнд хандан харт амхиад одоо зархаа болоо тэгээд зүгээр сайхан амьцгаая гэж хэлж исэн хүсэж исэн. Тэгээд Jimmy Craig нь болохоор яг гар бие оролцсон зархаа болсон ч гэсэн хүмүүсээрээ зайнаас заруулсаар мөнгөө хурааж авдгаар авсаар л байсан. Антони хүүгийн хувьд гэх юм бол төрөөд шууд л баян тансаг амьдралд хүл тавин орж ирсэн. Мэдээж энэ амьдрал нь түүний
эцэг хийх нь өссөн амьдралаас бол тэс ондоо. Тэг Антони өөрийн гэсэн тогтоомын өрөөтэй байх бөгөөд тухайн өрөөнд нь энэ дэлхий дээр одоо ямар ч хүүхдийн хүсэж болох бүр төсөөлж чадах бүх тогтоомуд байдаг гэсэн. Гэсэн хэдий ч Жимекер 2 жилийн дараа бол түүний амьдрал оронгоороо эргэнэ гэдгийг мэдээгүй гэтээ муу тал руугаа. Тэг бүр Элейн одоо энгийн нэгэн машин угаалгын газрын арын өрөөнөөс энэ бүхэн болно гэдэг нь мэдээгүй байсан байна. За яг юу болсон бэ гэхлээр нэг өдөр Даф Жимекер руу яриад хайраа би чамд хайртай шүү. Намайг уучлаарай. Би удахгүй харнаа. Би энд бүр хожоод байна. Үнэхээр одтой байна гэж яриад уцаа тасалсан байдаг. Жимекер ч нэг их юм бодоогүй. Тэг гэтэл удалгүй Жимекерийн дотор нэг л сонин тийм мэдрэмж бүр дотороосоо ингээд төрөөд гисэн байгаа. Нэг айцтай юм шиг. Тэр үед нь тэрээ Дафыг үхсэн гэдгийг зөнгөрөө мэдрэгш болсон гэдэг. Гэтэл яг үүндээ Дафиг одоо покер тоглож байхад нь араас нь одоо хин нэг үл мэдэх хүн шууд толгоор нь буутсан байна. Ингээд Дафч газар дээр өнгөрсөн. Тэг хин гэдгийг нь өнөөдрийг хүртэл олж чадаагүй гэсэн хэдий ч хар тамхины ертөнцөөс түүн татаархсан, магадгүй усансан хин нэгэн хийсэн эсвэл хүн хөссөн хийлгүүлсэн гэдэг нь бол мэдээж гэж таамаглад юм байлаа. Өнөөдрийг хүртэл Дафиг хин алсныг, яагаад алсны хин ч учрыг нь тайлж чадаагүй тайлагдаагүй нууц хэвэрүүлсэн. Жимекер тэр талаар ярих бүр тэгэхэд шаналж одоо сэтгэл нь хөдөлдөв юм байлээ. Тэгээ маш их сандга мөн ярьслагын үеэр ярьж байсан. Тухайн үед нөхрөө алдаад Жимекер бол сэтгэлийн гүн хямрал дарамтанд орсон. Уу хашуугаа одоо давж гарах гэж ихэд зовсон. Тэгээд өрөөнийхөө хүчгийг тэр чигт нь хаачихсан. Орносооч бос чадаагүй хитэн сар бараг тийм шаналсан байдалтай байсан юм билээ. Хүү Антони Мөслийн тухайн үеийн байдлыг дурсснаар би маш богино тийм үйл явдлууд тэр өдрийн дүр зургийг санддаг гэж хэлдэг. Мэдээж энэ хэрэг өнөөдрийг хүртэл түүнд хэцүүс нагддаг. Тэгээд хин яагаад эцгийг нь алсныг мэдээж мэдхийг хүсчил байгаа. Гэсэн хэдий ч өнөөдрийг хүртэл мэдээж тайлагдаагүй нууц хэвэрүүлсэн байгаа. Энэ түүний сэтгэлэгч зөвтгсөөр байдаг. Олон олон хов жив хин нэгэн түүнийг алхаар хүн хөлссөн гэх мэдээлэлч бас байдаг. Тэгээ тоглоом дотор юу болно? Тэр бүхэн тоглоом дотроо л үлддэг гэдгийн жишгээр энэ хэрэг ингээд зам хурсан байгаа. Тэгээд нэгэн тийм хувийн өш хонзонгоос үүссэн гэхэд бол болохоор юм байлээ. Тэгээ тухайн үед хэргийг ажиглаж байсан цагдаагийнхан нөхөр нь бас ингээд нас барчлаа, ингээд хэцүү байдалд орчлоо гэдэг мэдсэн хэмэдэд тэгээ одоо тэгээд эдний харт амхиа тээвэрлэх болон борлуулахаа болох байхаа мэн бодчихсон. Учир нь тэд Жимекер тийм том гар гэж бол мтээгүй. Тэг нөхрийнхөө талбаанд орол намрал байж ирэх тийм ихтэй гэж бодсон. Тэг хинч харсан харт амхины бизнес бол ирчүүд дамгаалсан тийм хатуу бизнес. Эмгтэй хүн энэ салбарт амжилтанд хүрнэ гэдэг бараг л маш их зайл мэхтэй, маш их тийм ухаалаг, тэгээд аимшиггүй зоригтой, энерг сэтгэлгүй тийм хэрцгийн нэг нь хийж чадах ажил байгаа. Тэгээд яг үнэн байдал дээр Жимекер нь Дафин ихнэр болсноор олон арван гэнг буюу гемт хэргийн бүлэгмүүдтэй холбоо харилцаа үүсгэн итгэлцлийг бий болгосон байсан. Хамгийн гайхалтай нь эдгээр энерг сэтгэлгүй хэрцгий гемт хэрэгтэн хүмүүс нь түүний төлөө юу ч хийж өгөхөөс буцдаггүй байсанд бага тэгээ магадгүй Жимекер ямарваа нэг ажил үүрэг даалгавар гүйцэтгүүлчихэд хариуг нь маш их сайн барьдаг байсан тул тэд түнд үнэнч ажилтдаг ажилласаар байсан байж мэдхийн. Тэгээ Антони хүү өөрийн баг насаа мөн дурсан ярахтаа миний хүүхэд нас үргэлж үнэтэй машинууд Ferrari, Porsche, Mercedes зэрэг байсан өдөр бүр дэлгүүр хийсэн худалдаа авалт хийдэг жаахан хүүхэд гисэн одоо хүүхэдч гисэн одоо байшингийнх нь гадаа гэхэд 11 төрлийн ундах тийм жижиг машинууд, алдартангууд гэрт нь байнга ирэх жилийн дөрөн үеэр сагсан бөмбөгийн тэмцээн үздэг, Вегас руу онгоцоор нисээд Майк Тайсон түүний зочид буудлын өрөөнд нь жижигхэн тийм Tiger бар авчирч ир үзүүлэх гих мэтчлэн үнэхээр гайхалтай байдаг байсна дурсдаг. Зүгээр л өдөр сургуультай явхад нь халаасны мөнгө буюу өдрийн олны мөнгө гэд $200 өгч байх жишээний. Энэ бүхэн түүнд бол бас л энгийн амьдралынх нь өдрүүдийн нэг ингэж л өнгөрдөг байсан. За тэгээд нөхөр нь ямар ч асан ингээ өнгөрцөн тэгээд нөхрөө өгснөөс хойш хитэн сар ажиллаж хийх хийлгүй шаналж бусдаас өргө тусгаарлан гэртээ бүгэж байсан гэж дээр дурдсан. Тэгээд нэг өдөр гинэт тэр гарч ормоор санагдсан. Тэгээд бүхнийг шинээр эхэлж өөрийгөө өөрчлөхөөр шийдсэн ба. Хамгийн тансаг үнэтэй брендинг хувцас зардаг дэлгүүрт шууд Жимекер явж ороод өөрийн сайз тохирсон өнгө өнгийн хослуудаас бүгднээс нь аваад л байсан. Тэгээд ерөөсө бүгдийг нь овоолж тавиал
Бүр нэг нь ч өмсөж үзээгүй. Тудалдагч нар тань юугаар туслах уу гэхэд надад тусламж хэрэггүй ээ. Ингээд бид нэрийг шууд авнаа гэдгийг итгэж хилэнгүүт нөгөөх нь та яаж төлөх вэ гэж асуухад бүгдийг бэлэн мөнгөөр гээд бэлэн мөнгөөр төлөд авч байсан. Шинэхэн team CEO одоо дүр бүтээсэн тэрээр шууд л ажилдаа ханцуу шамдан орсон. Учир нь тэрээр тогломыг өөр төвшөнд аваач нь хэмээн бүрэн шийдсэн. Бүрэн итгэлтэй сэтгэл зүйн бэлтгэлээч хийчихсэн. Ингээд Jamaica-ч буцаж ирсэн. Тэгээд crack coin-ийг тухайн үед нь зөвхөн LED зардаг байсан бол бүх цар хүрээгээ тэлж дэлхийд даяар ийш тийш айлангаа зарах болсон. Америкийн бүх мужуудыг хотуудыг нөхөлчихсэн байсан гэдэг. Жишээлбэл одоо Лас Вегас руу ганцаараа эсвэл найз суудаг аялдаг байна. Одоо ингээ аялах гал явах нь шүү дээ. Тентхийн харт амхны бизнес хийдэг хүмүүс надад 100 кг кокаин олоод өгөөч, чадах уу? Кокаинтай хүн байна уу? Хэмжээний кокаинтай хүн байна уу гэж түүнээс асуудаг байсан. Тэр үед нь Жимекер болохоор өөрөө огт зардаггүй дамжуулагч юм шиг царайлаад хариуд нь за би шалгаад өгөө, би асуугаад өгөө, тийм хүн байгаа гэж хилдэгч гэсэн надад тэгж хариулдаг байсан. Ингээд 24 цагийн дотор л захиалсан хүмүүсийнхээ захиалгыг шууд бэлэн болгоод аваач өгдөг байсан. Маш тийм тур түргэн шурхаа ажилдаг. Яг үндэ тэгээд энэ бүхний ард Жимекер бол ганцаараа л ажиллаж байсан баа. Түүний бизнес нь дээд цэвтэй тултлаа хөгжиж тэгээл нэг мэтгэд тэр өөрөө тэр бүмтэн болчихсон байсан. Ямар ч ажилтан доор нь хинч байхгүйгээр ганцаараа тэр бүмтэн болсон байсан. Тэг гисэн идэж дээ мөнгөний төлөөх улангасан тэр түүний шунал нь түүнийг бүр амьдаар нэтжсэн. Тэр бүр улам л улаар нь дээш дийлдэхгүй болсон байсан. Тэгээд 1984 онч болж тэр ч нэгэдгүй томорсон тул түүнийг нэг танил нь Колумбиагийн саплайертай танилцуулж өгсөн. Энэ бол маш том боломж байсан. Шууд одоо хангахчаас нь харт амих аваад жижиглэнгийн худалдаа худалдаалагчдад тараана гэдэг бол хин хүн хийгээд байх ажил бол огтхонч биш. Тэгээд ч Колумбиагаас бол зөвхөн тийм амар том ихтгэлтэй хүмүүстэй л харилцаа холбоотой байт юм билээ. Тэрнээс хүн болгонтэй холбогдвол чи хэмжээгээр аав гэнгээд өгөөд байдгүй амар нууц явдаг. Тэгэхэр Жимекрийг хинбэ гэдгийг эндээс бол ойлгож болохоор аа. Та сайт нь тэр бумтан бизнес вумны маанд бизнесэнд сэтгэлэн хөвцөөр л тэр юунаас ч хинээс ч бүр айдаггүй болсон байсан. Мэдээж түүний хийдэг ажлаас болж хүмүүс кокаинд бол ихээр донтож үндсэн даяар нь аюулд учирч хизээч идэгшгүй тийм харт амхны хамаарал бүхий өвчин туссан. Тэгээ 1988 он гэхэд тэрээр давхар ийм амьдралаар зэрэг амьдарсаар байсан бөгөөд хүү Жуниор нь бас ээжигээ юу хийдэг үнэхээр мэдгүй хэвээр л байсан. Мэдээж ээж нь хүүдээ яг юу хийдэг хизээч хэлж байгаагүй зүгээр л аялах хэрэгтэй боллоо гээл ийш тийш явсаар л байсан. Тэгээ 1990 он гэхэд түүний харт амхны бизнес нь өсөж дэвшээд бүр улам л томорсоор исэн бүр дийлдэх аргагүй том болсон. Тэгээ түүний 8-аага хийх одоо аргыг нь жоохон дэлгэрүүлж ярил. Жишээлбэл Мексикээс дамжуулан оруулж ирсэн харт амхийг худалдан авахдаа нэг тийм нэг хилийн жишээлбэл 20 сая доллар гэж бодъё л да. Тэнгүүд эргүүлээд түүнийгээ 40 сая доллараар LED зарлаа гэж бодоход нэг кигээс Жимекер 20 сая цэвэр ашиг хийдэг. Хэрэв LED цаашаага хол арай хол газар авъя гэвэл үн нь илүү үнэтэй бол 25 сая доллар 30 сая доллар болоо явцдаг. Эхлээд сүүлдээ бүр нэг кийн 50 сая доллар байх чишний гих мэтчлэнгээр түүний олох ашиг нь болохоор улам бүр өссөөр 1 сая доллар хүчдэг байсан. Айгүй изи хүрдэг. За тухайн үед Жимекертэй хамт харт амих наймалдаг байсан хүмүүс нь мөн бас түүний тухай дурсснаар тухайн үед харт амих борлуулахад мөнгө маш хурдан орж ирдэг байсан. Хүмүүсийн харт амихний хэрэглээнд бүр дээд зэгтээ тулчсан, бүр маш ихээр авдаг байсан баа. Тэд мөнгөө гараараа доллар доллараар тоолоод сурах ямар ч боломж зав байхгүй байсан. Хэтэрхий их мөнгө одоо ирдэг байсан учраас бүр цаг олдохгүй байснаас болж тийм мөнгөний автомат машин авсан. Тэгээд тэр машин бас ядчихад ингээл байсгээд тоолж аваад мөнгөө халдаг. Тэг халахлаараа байсгээл унтарчдаг, гацчихдаг байсан учраас дахин хит хит машин нэмж аваад халсан нэг машинаа оо хөргөөд байж ах зур нөгөө машин дээр тоолох жишээгээ тэгж оо мөнгөө тоолж авдаг байсан билээ. Тэгээд тэрний орлого нь жишээлбэл 7 оногт 1 сая доллараас дээш олдог байсан гэж хэлсэн. Тэгээд энэ мөнгөө хуулийн дагуу угаах тийм шаардлага Жимекерт мөн гарч ирсэн. Тэгэд яаж мөнгөө угаах вэ гэж бодож яваад өөрийн одоо үсчинтэйгээ нэг өдөр үсийн анзлаа сууж явахдаа тийм бизнесийнхаа санааг олж авсан. Тэрээр шууд маргааш нь Итали руу нисэн харт амхнаас олсон 30 сая долларынхоо нэгийн хэсгийг дэлхийн хамгийн чанартай хиймэл үс одоо болон hair extension бизнест оруулсан гэдэг.
Энэ үедээ тэрээр ердөө 26 настай байсан. Тэг үнэхээр залуухан байсан. За компани ямар ч байсан Hair Distributors Inc хэмээ нэрлэж өөрөө нүүр царай нь болж эрхлэгч нь болсон. Тэг Hollywood-ийн алтартнууд одоо хаан сайхан бүсгүй залуус явж байна. Бүгд л одоо түүний өсийг зүүж хэрэгэлдэг болсон байсан. Хэрвээ тэр өөрчлөлөгч үнэхээр л мөнгөтэй хүн бол бүгд л Jamaican салууны одоо банкны өөрчлөлөгч болон өснийх нь хэрэглэгч болдог байсан маа. Тэгэлбэл алдартнуудаас гэх юм бол энэ дунд Michael Jackson, Janet Jackson гэх зэрэг маш олон хүн байсан. Тэгээ Jamaican Lane анхны хар арьстай хиймэл ус нийлүүлэгч болсон бөгөөд за бараг дэлхийд ч бараг анхны өнгөтэй арьстай эмэгтэй байж бас мэтгэр байгаа. Jamaican өөрийн энэхүү бизнесийнхээ талаар яг ярихдаа үнэхээр хуулийн дагуу үйл ажиллагаа явуулдаг байсан. Маш сайн бизнес нь байсан хэмээн дурсдим байлаа. Тэгээд хууль хүчнийхэн болохоор энийг хар тамхи орж ирсэн дээр одоо хар тамхир орж ирсэн бохир мөнгөө угаах гэж хийсэн нэг арга нь байсан хэмээн үздэг. Тэгээд энэ хэрээрээ түүний нэр төр нь бас Hollywood-ийн дунд бизнесийн хүмүүсийн дунд улам бүр өсч олон ч найзуудтай болж байсан ч тэр хоёр амьдралаар буюу double life-аар зэрэг амьдарсаар л гэсэн. Тэгээд Hollywood-ийнхэн бол найз нөхөд бизнес хамтрагчт нь болохоор түүнийг аимшиггүй хар тамхины наймаачин гэдэг хинч мдээгүй гатарлаагүй. Тэгээд энэ бизнес нь түүний хар тамхины бизнестэй л ижил босол амжилттай ашиг орлого сайн олдог байсан ч хуулийн дагуух бизнес нь түүний хар тамхины бизнес шиг хизээж сэтгэлийг нь тэгж амар их догтлуулж баярлуулж баясгаж байгаагүй. Тиймээс ч тэрийн бохир бизнесээ орхиж чадаагүй, орхиж хүсээгүй байх гэж ярьдаг. За мэдээж нөхрөө нас барсны дараа ганц би нилээдгүй хугацаанд Jamaican Man бол явж исэн. Тэгээд банк бас яаж тэгээд яваад ах вэ? Illinois-ийн одоо жижиг хот болох Elton гэдэг хотоос гаралтай Percy Bratton aka Cheese хэмээх хөгжимчин тим бас хар таних борлуулагч нэгэнтэй танилцсан. Тэр хоёрын харилцаа нь тотон болоод бизнес харилцаатай бас давхар байсан. Тэгээд Cheese нь Jamaican Illinois-ийн борлуулагчаар нь ажиллах болсон. Ихэнхдээ Jamaican Cheese руу одоо тээврээр хэр их хэмжээтэй кокаин хэрэгтэй байгаа тэрийг нь бас ингээд асуугаад ингээд ярилцаад явуулдаг. Тэгээд ингээд зарснаас нь шалтгаалan нэг хил тутамд нь 25 сая долларын тэр мөнгийг бол түүнд өгдөг байсан байгаа. Тарт амигтай тэмцэх хэлцээх нь түүнийг мөрдөж байх явцдаа Cheese нь Jamaican-д нэг удаа бүр 100 сая доллар бэлнээр төлснэг нь бас баталдаг, нотлогоотой нь мөрдөж чадсан байдаг. Гэтэл гинэт чиз нь мэддэлгүйгээр тийм харт амигтай тэмцэх хилцсэн ажилтанд мэдээд амжуулагч тэр хүнд нь болохоор зарсан байсныг нь тэр хоёрын хин хинж тухай гэдэг мэдээгүй байсан. Тэгээ харт амигтай тэмцэх хилцсийн тухайн нууц мэдээлгчээс мэдээлэл авахд бол тэр хүн өмнө бас хэд хэд удаа Jamaican-тай нүүр нүрээ тулан уулзчихсан хүн байсан. Тэгээ тусгай ажилтнуудад хандан тэр хүн одоо хэлсэн байж тээ Jamaican чи одоо алуурчинтай зурлаж байгаа мэдэжинүү хэрэг тэр намайг одоо Jamaican те намайг мэдээлэл өгснэг мэтгэл юм бол би шууд өгсөн л гэсэн үг хэмээн хэлжсэн гэдэг. Гэтэл харт амигтай тэмцэх хэлцээх нь болохоор ганцаараа бас Jamaican хойноос мөшгөөгүй байснаа бас олж мэдсэн. Жохон тийм нилэн тийм complicated болсон байгааз. Тэнгүүт LA талаараа цатагийнхан ч мөнд хүний хайжилсан түүний хэмжээний харт амиг борлуулсан хэрэгээр ингээд мөрдөөд бас явж исэн бэлээ. Ингээд хоёр талаас сүулдэ тэр хоёр нь хамтраад тэгээд Queen Pin-ийг бол хайж эхэлсэн байгаа. Энэ үедээ бол цатагийнхан ч Jamaican эсрэг баттай тийм нотлогоо олж чадахгүй хിവэр л байсан. Учир нь тэрээр борлуулагчтай хянах тэр одоо контрол нь маш их тийм хатуу чанга байсан. Хамт ажилладаг нэгч борлуулагч түгээгчд нь түүний талаар ам нээхгүй байгаад байсан. Тэгээд цатагийнхан дөрөвтэй баталгаа олж чадахгүй хിവэрэл үргэлжлээдсэн байгаа. Тэг мэдээж түүний эсрэг мэдүүлэг өгсөн түүнийг бухсан хэнийгч бай тэр алуурчин хүслөөд л мөнгөөр алуулах чадaltaй гэдгийг эдгэр хүмүүс магадгүй мэддэг байсан учраас хайцтай байсан бах. Тэгээ мэдээж Jamaican ч гэсэн өөрөө бүр нэг хуршгүй тийм хүн гэд бодчихсон бас явж исэн тэр үедээ. Цатагийнхан ч түүнийг байрчлах арга хайсаар Jamaican арай сул буюу барихад easy хэсэг рүү нь дайралт хийхэр болсон. Түүнтэй хамтран ажилладаг хот бүрд байх борлуулагчдыг нь мөрдөж эхэлсэн байна. Тэгээд тэднэр л дамжуулж түүнийг шоронд хийх нь зөв юм байна, боломжтой юм байна гэдгийг бол тэд ойлгосон байгаа. 1991 онд Jamaican Vegas-т хар тамхи авъя гэсэн нэг хүний захиалгаар 30 кг хар тамхи заруулахаар борлуулагчтай өгөөд явуулдаг. За тэрээр Дино хэмээх нэгэн залуу хүсэлсэн бөгөөд тэр нилээд тийм стайлэг маягаар лимузин хөслөн 30 кг кокаиныг ачаад л Sin City рүү хөдөлсөн.
Тэр өдөр Дино замд явж байхдаа кокаин хэрэглээд архи уугаад мансуурсан байдалтай лимузин дотор явж исэн байлээ. Тэг хурдны зам дуусаад ирэхэд мэдээж хотын бөглөрл рүү орж эхэлнэ. Тэг замын төгжрөл Диногийн төгжрөл нь болохоор Диногийн тэр уурыг маш их үргэсэн байна. Тэгэнгүүт тэр мэдээж бас дээрээс нь ирүүл байгаагүй гэж хэлсэн. Тэгээд тэгэнгүүт нь Дино тэр лимузины жолоочтой хандан одоо хажуу талынхаа машиныг хурдан өнгөрөөд яваа гэж хэлжсэн. Тэгтэн зам дээр одоо яг яасан ч юм дий нөгөө машин зам тавьж өгөөгүй ч гэсэн юм үтэй нэг тийм болсон. Тэгэнгүүт Дино шууд цонхоо онгоолгоод буу гаргаж ирээд тухайн одоо хажууд байсан машины жолооч руу замаас зайл майл гэд ингээ хараагаад буу тулхсан. Тэгээд тэгэнгүүт нь тэр машин мэдээж хэрэг тэдрийг гаргаад явуулсан. Тэгээд яг Диногийн машин лимузин явсны дараа тухайн жол айсан жолооч нь бол түүний араас бол юу асан байгаа цагдаа дутсан байгаа. Дугаарыг нь хилээд. Ингээд үнэхээр азгүй байдлаар нөгөө залуу дараагийн зам дээр байсан цагтаа шууд л цогсоогоод машиныг нь шалхахад 30 кг кокаинтэй явж байгааг нь илрүүлж чадсан. Тэгээд мэдээж цагдаад баригдсан Диног тэд нар байцааж эхэлсэн. Дино үнэхээр бүр юу ч хэлэхгүй байсан. Хиний цахаасаар яах гэж явсан, яагаад ийм олон хил кокаинтэй бас хаанаас авсан гэдэл тэр бүр ямарч мэдээл өгөөгүй. Гэтэл тэр Диног залуучи өөрөө энэ хэрэгээс болоод 20-30 жилийн ял авахтай тулаад байгаа хэрнээ л Жимекрийг бухгүй байсан. За яг энэ тохиолдлоос Жимекрийн аз болоход тэр хуулийн шийтгэлээс арай ихийн яг нэг алхамын өмнө мултаж үлдэж чадсан. Тэгсэн хэдий ч төр дудлагу хэдэн сарын дараа чиз гэдэг нөгөө Жимекрийн хоёр найзлан нь шүү дээ. Тэрийг тэрний доор ажилладаг нэг борлуулагч нь хэдэн мянган доллартай хотхоронд одоо онгоцоор явж байгаад Элейн онгоцны буудлын дээр цагдаа нарт шалагдсан баригдсан байдаг. Гэтэл энэ залуу шуудхан л хин юм заруулахаар явуулснаа цагдаа нарт хилж өгөөд чизийг буцчихсан байдаг. Тэгэнгүүт нь цагдаагийнхны анхаарал шууд чиз дээр төвлөрөөд анхаарал түндэр төвлөрч эхэлсэн. Тэгэнгүүтээ эцэст нь баривчилж чадсан байна. Чиз өөрийн амраг бүсгүй Жимекрийг бол буухаас татгалцсан. Тэгээд юу ч хэлэхгүй байж байгаад гів гинэлт гинэтл одоо юу болсны бүүмэд тусаагийнхны хүлээж байсан тэр сайхан зүйл тохиосон. Тэгээд чиз гинэл бодлоо өөрчлөн цагдаа нарт хандан өөрийг нь хэрвээ суллах юм бол би Жимекрийн эсрэг мэдүүлэг өгнөө бас тотлох баримтыг гаргаж өгнө гэж хэлсэн. Тэгээд цагдаагийнхантайж тохиролцож чиз мэдүүлэг өгсөн. Тэгээд түүний мэдүүлэг нь болохоор Жимекер бол Queen Pium тэр энэ бүх харт амхны хангамжийн их үүсвэр нь байгаа. Тэр бол хамгийн том босс нь гэж хэлсэн. Тотлох баримтын хувьд гэх юм бол чиз түүний одоо явуулсан барааг зарах бүртээ өөрийн орлого авч үлдээд Жимекрийн мөнгийг Western Union-оор шилжүүлдэг байсан. Яг тэр шилжүүлдэг болгоныхоо transaction-ы хуулбарыг авч үлдсэн байсан учраас эдгээр нь баттай нотлох болж чадсан. Мэдээж засгийн газар цатагийнхан чиз эсвэл Дино нарын аль нь ч бүр сонин биш байсан. Хамгийн гол нь толгойг нь буюу Жимекрийг тастан авч хаяхыг хүсч байсан учраас байдаг бүхэл аргыг ашигласан нь энэ байсан. За тэгээд ингээд түүний эсрэг баттай нотлогоо бас дээр нь гэрчтэй нь хамт олсон учраас цатагийнхан өөртөө итгэлтэй болоод шууд түүний ирээн сурж эхэлсэн байна. Гэсэн хэдий ч энэ тийм амархан байгаагүй. Жимекер баригдахыг үнэхээр хүсээгүй. Тимээс цогтож эхэлсэн. Өөрөөр хот руу нисээд за тэгээ нэрээ бүр байн байн сольж өөр өнгө хиймэл хүс зүгээд нэг хотод очиод л зугаал цингийн парти дэж клабис шоуддаг байсан ба. Тухайн үеийн цагдаагийн хилцсэн мөрдөн шалгах явц мовц тэгээ тэр бүхэн өнөөгхтэй бол ижлэхэн байгаагүй. Тэгээд заримдаа шүн болоход Жимекер нь ээжийнхаа байшин очдог байсан. Учир нь болохоор тэрээр ээж дээрээ хүүгээ үлдээсэн байсан. Хүүн тэндээсээ сургууль руу явдаг байсан юм билээ. Тэрээр хүү дээрээ шүнийн цагаар л очдог. Тэг хаяада хүүгээ тэрэн өрөөнд нь хамт хондог байсан. Тэг мөн ажлын бус өдрүүдэд хүүгээ авч гадуур зугаалж хаад буцаагаад л имид ирнэ хүргээд өгдөг байсан. Ингээд иймэрхүү байдалтай бол нэлийн эдэн сар явсан. Цатагийнхан түүний байнгын байршлаа өөрчлөн ийшт гээш явдгаас нь болоод мэдээж өөр өөр нэр ашиглаж байгааг нь бас мэдчихсэн учраас байрч чадахгүй димил ирэн суралцсаар л байсан. Тэг тэдний мэдих хаяг нь бол ганцхан тэр түүний үсний салооны хаяг нь байсан. Одоо ажлынх нь шумаа гэх юм болж штэ тий. Тэнгүүд мөрдөгчд тэр газрыг нь очиж шалахаар болсон. Тэгээ тэнд очиод шалгалт хийхэд түүний хийдэг харт амхны бизнестэй холбоотой гих бичиг цаас эд мөрийн баримт гэх юм юу ч байгаагүй. Гэтэл гинэтл нэг цагтаа энэ л бидний одоо түүнийг барих ганц арга гэж хэлээд хан дээрх нэг тийм зүйлийг авч үзүүлсэн. Жимекрийн хүүгийнх нь сургууль дээр авсан нэг тэмцээний шагналын сертификат байсан.
Тэд шууд л бүх анхаарлаа хүүд хандуулж эхэлсэн бөгөөд удахгүй хүүгийнх нь 6 дугаар ангийн төгсөлд болох гэж байгааг олж мэдсэн. Харин зарим нэг мөрдөвчт нь болохоор яг энэ өдөр Жимекрийг ирэх ирэхгүй дээр нилээн маргаж эргэлзэж байсан ч гэсэн азаа үзэхэр шийдсэн. Төгсөлтийн баярт нь зориулж тусгай ажилтнуудаа бэлтэн энгийн хувц өмсгөн Жимекрийг одоо ирэхэд нь баривчлах төлөвлөгөө гаргасан байсан. Харин Жимекрийн хувьд гэх юм бол өөрөө бол хүүгийнхээ төгсөлтийн баярт очно гэдэг мэдээж маш эрсдэлтэй гэдгийг ойлгож исэн. Гэтэл тэр жаахан хүүг өрөвдөж байсан. Тэгээ хүүтэйгээ уцаар ярих бүрд түнэс ээж ээж та ирнэ гэж хэлсэн биз дээ. Тэгээд алгал болчихын та амралтандаа одоо хүрнэ биз дээ гэж бүх хүн нэхээд байсан учраас тэр үүг нь ботхоор л очихгүй байж зүрхлэг байгаа. Тэгээд төгсөлтийн баяр болж байсан том танхим руу Жимекрийг яваад ороход мөрдөгчдийн нэг нь шууд таньсан. Уг нь бол Жимекри ингээ өсмөс зүүгээд жоохон өөрчлөлтсэйсэн байлээ. Тэгсэн идэж танигдчихсэн. Тэгээ олны дунд сандал дээр сууж байгаа Жимекрийн хоёр талд нь хоёр мөрдөгч хоёр талаас нь очиод зэрэг суугаад та ямар ч чимээ гаргалгүй бидэнтэй хамт явна уу гэж хэлсэн. Жимекер за ингээл бүх зүйл дуусч байгаа юм байна гэдгийг ач муу ойлгосон. Тэг яг тэр үед Антони хүү тайзан дээр ангийнхантайгаа дуудуулаад зогсож байхдаа ээжийг нь ээжиг орж ирснийг нь харж баярлсан боловч удалгүй цагдаа нар ээжийг нь гавлаж байгааг хараад маш их гайхсан. Тэг хүү ээж дээрээ гүйж очингуудаа ээж ээж гэж хашгирч байхад Жимекер цагдаа нараас гоон хүүгээ адаж ганц тэрчээд хүү хэмээ эцсийн удаа тэрэгэд шорон руу ажигдсан байдаг. Хүүгээ мэдээж ангийнхан хүүхдүүд багш нар тэдний эцэг эхийн хажууд ийм байдалд орулсандаа тэр үнэхээр их харамссан. Хүн болгоно л тэднийг харж исэн тэр өдөр. Ингээд өөрийнх нь багтаа байрнаасаа хүүхдөхтөө мэдэрч байсан тэр хэцүү мэдрэмжийг бүр хүүдээ ингэж мэдрүүлнэ гэж тэр өөрөө л огт санаагүй явсан. Хүүч ээжигээ барьшлагцсан дараа сургуультай явах хүсэл мөрөглөхөө болсон. Жимекер яг энэ үедээ ердөө 31 настай байсан байлээ. За ингээд тухайн үед цагдаад баригдсан Жимекер батлан талтар гарах эсвэл баг ял идэх боломжийг бол шүүхэс өгсөн. Гэхдээ цагдаа нарт одоо өөрийнх нь хамтран ажилладаг хүмүүсээ бухах за мэдээлэл өгч байж солилцоо хийж болон шүү гэмээр санал тавьчихсан. Хамгийн ачаалтаа нэг юм бол Жимекер одоо тэдгээр өөртөө ажилладаг хүмүүсээ хэнийг нь ч бухахыг хүсээгүй. Бүх бурууг бол өөр дээрээ 100% хүлээж авсан. Тэрээр хэлэхдээ болохоор хинч над руу буу тулгаад чи заавал кокаин зар гэж хэлээгүй. Энэ бол цэвэр миний өөрийн шийдвэр сонголт байсан. Тиймээс би өөрөө хариуцлага бүрэн үүрнэ гэж шийдсэн хэмээ хэлсэн. Тэр үнэхээр тийм шударга, айгүй хатуу үзэл бодолтой, айгүй мундаг эмгтээ бас байсан гэдгийг бол эндээс харж болно. За Жимекер нь хууль бусаар кокаин худалдан борлуулсан, мөнгө одоо угаасан гих үндэслэлүүдээр 5 зүйл ангир 15 жил шоронд суух ялаа шийдвэлсэн. Тэг мэдээж гэр бүлийнхэнд нь маш хүндээр туссан, бүгдэл цочирдсан. Ингээд ялынхаа 12 жилийг шорондоо идэлд дуусгаад батан даалтаар 2005 онд суллагдсан байна. Жимекрин шоронд байх хугацаанд христийн шашинд гүн гүнзгий орж, гим нүглээ хүлээж, суллагдсныхаа дараа The Second Chance Evangelist Ministry гэх ашиг бус байгууллагыг лед байгуулсан. За энэхүү байгууллага нь шоронд сууж байгаа хүмүүст болоод шоронгоос гарсан хүмүүст амьдралдаа хөлөө олоход нь сэтгэл зүйн дэмжлэг мөн ямарваа нэг түлхэц тусламж үзүүлэх тийм Есүс Христийн номлыг тараан түгээх зорилготой байгуулга юм билээ. Шоронд суусан хүн одоо нийгмээс тусгаарлагдсан, ганцаарддаг. Зарим нь гэр бүлтэй байдаг бол зарим нь түүний төлөө гих хинч байхгүй, ярах ч хүнгүй, найзгүй байх үе бас байдаг. Тиймээс тэдэнд сэтгэлийн дэм өгч, цагтл илгээх, харилцах, зөвлөгөөн, лекц зэргийг очиж хийн ярилцдаг байгаа. За харин түүний хүн гайхалтай мэдрэмжтэй авиаслаг нэгэн болж өссөн бөгөөд мэрэгжлийн скейтбордын тамирчин болсон. Тэрээр 17 насндаа өөрийн шударга хөдөлмөрөөр анхныхаа 1 сая долларын ашиг олж чадсан байна. Жимекер дахин гэрлэж Champ Harrison гэдэг хүнтэй танилсан. Тэгээд нөхөр нь өдгөө The Second Chance Evangelist Ministry-ийн бас гүйцэтгэх захирлаар ажилтсан байлээ. Жимекерийн хожим нь өөрийн амьдралын тухай түүхээ бичсэн номоо бас өөрийн нөхөр болоод New York Times-ийн хамгийн өндөр ашиг орлого олсон зохиолч болох David Ritz гэх хүнтэй хамтран Queen Pin гэж нэрлсэн одоо номоо 2015 онд гаргасан байна. Мэдээж олон олон телевизийн алдартай шоунууд болох The Gangster, America's Most Evil, Forbidden 700 Club, A&E гэх мэтчлэн явсаар Netflix дээр одоо хүртэл баримтат канал гарсан байна. 2012 оны 9 сард түүнийг 1980-ад оны Америкийн Crack-ийн тархалт түүхэлтэнд бол хамгийн их нөлөө үзүүлсэн, хамгийн их одоо нөлөөлсөн, нөлөөлөгч хүнээр тодруулсан байна. Түүний амьдралын талаарх
түүхэн баримтат шоу нь тухайн жилийнхээ хамгийн их үзэлттэй шоугаар мөн шалгарч шагнал хүртэл аваад амжсан байдаг. Одоо ч томоохон арга хэмжээ залуусын амьдралд том нөлөө үзүүлэх тийм семинар зэрэг түүгээ хилээд лекц уншаад явдсан байлаа. За хүмүүс түүний өнөөдөр ч баян хивээрээ юу гэж их сонирхдаг. Тэгээд сүүлийн үеийн мэдээлэл гэх юм бол Jamaica-ны нийт хөрөнгө нь 10 сая доллар байгаа гэсэн мэдээлэл явжсэн. Тэгээд энэ хэргийг дүгнэж хэлэхэд тэр яг анхдагчдын нэг болсон л хамаг хүчээр байгаа юм шиг санагдсан. Мэдээж өрсөлдөөнч хүн бол ямар ч нөхцөл байдалд ялаад л гарч ирэх байх. Гэхдээ тухайн үе яг нэг тийм хүмүүс ухраа олоогүй өрсөлдөөгчд одоо цөөхөн үе байсан. Одоо яг л нөгөө нэг Coco Chanel анх өөрийнхөө салааныг байгуулахад өрсөлдөгч хэрэг байсан билээ те. Яг тэрнтэй ижилхэн тэр хүн ингээд яг дийлж гарч ирсэн байгаа хгүй. Гэтэ мэдээч хэрэг ухаантай, мундаг эмхтэй гэдгийг бол хүлэн зөвшөөрч байгаа. За ингээд энэ хүрээд энэхүү хэрэг маань ингээд дуусч байна. Тэгээд та бүхнийг анхаарлаа хандуулсанд маш их баярлалаа. Ингээд дараагийн илүү сонирхолтой, илүү өрмөц хэрэгээр дахин уулзлаа. Түр баяртай баярлалаа.